Бүгдээрээ сайн уу? Бүүм тог тавтай морил. Өнөөдөр би гэртээ тэсэрдэг таг хийж сурна. Энэ амжилттай болвол өөрийн гараар хийсэн анхны тэсрэх бодистой болох анхны алхам болно. Нён. Өвөл Техас руу явж магадгүй. Техас ч юу? Төсөл. Ямар төсөл? Өөрийнхөө газар дээр хоолой бариулахгүй гэж тэмцсэн юм. Агаар усыг бохирдуулдаг. Чөтгөр аав, галзуу газар байна. Та нар энд мет хийж байгаа юм уу? Ажиллахад бэлэн үү? Бид том зүйл хийж байж л газрын тосны салбар эмзэг болохыг харуулах болно. Майкл, бидэнд өөрсдийгөө дэлбэлэх боломж хэр гэж бодож байна? Надад хамаагүй. Хоолойг толгодын дээд хэсэгт дэлбэлбэл газрын тос гоожихоос сэргийлж чадна. Чи арай тэгж бодоогүй биз? Би бодоогүй, би хийнэ. Та нар бүтцийн гэмтэл учруулвал яах вэ? Бүтцийн гэмтэл учруулах зорилготой, тийм үү? Энэ бол улсын өмчийг эвдэн сүйтгэсэн хэрэг, терроризм. Америкийн хаант улс биднийг зөв зүйл хийхэд террорист гэж нэрлэдэг. Хэрвээ та энийг харж байгаа бол олонний үхлээс ашиг олдог хүмүүст эд хөрөнгө алдах болно гэдгийг ойлгуул. 3 2 1. Тэд биднийг гүтгэж, энийг хүчирхийлэл, эвдгэн сүйтгэл гэж нэрлэх болно. Гэвч энэ бол шударга ёс. Энэ өөрийгөө хамгаалах үйлдэл байсан. Хоолойг хэрхэн дэлбэлэх вэ?